Hey, what's up, guys? Та би бичлэг би дөнгөж нэг минутын өмнө нэг story оруулсан. Тэгээ санаж байна. Одоо guys, би ямартай бичлэг хийх байхдаа нэлээд юм хийсэн. Энэ ингээд мод татсан байгаа. Мутант гээл. Энэ нэг мини map гэж бас нэг юм татж авсан. Эдгээр яаж суулгах юм угаас би мэднэ. Чамайг чинь Совет рүү явчлаа гэж бодоод байсан. Тэр оноор чорохгүй. Мэднэ. Одоо энэ Craftman гэсэн. За. Ярат ийм их map ууд нээж чадсан. Одоо хэдүүлээ бол one block тоглодог байгаа. One block mod та татж авсан. За, one chest бас байгаа. За, ямар ч one block татцгаая. Sky block-ос байгаа. One block бол одоо тоглохгүй. Дараагийн бичлэг дээрээ тоглоно гэж хэлчихье. Sorry. Монтаж ингээд бас ингээд янз бүр enchanted юу вэ? Ийш ороод энэ аймар сонин юу харуулж байгаа юм. Энэ хардаа бүх одоо ингээд юунууд нь энэ хардаа ийм ингээд lucky block мөтлүүд ингээд шороо. Яаж байгаарай. За, харж. Ингээд энэ өнгүүд аз энд нь энэ ер нь бол lucky block-ийн юмнууд л гэсэн үг л дээ. Энэ ингээд. Энэ дотор бол нэлээд хэдэн броонууд бол явж байгаа. Байж байгаараа эднэрийг хаяадах юм. Эднэрийг бол та нарт яадгийг нь бол харуулахгүй байгаа шүү. Та нар эсвэл зарим нь бас мэдэж байгаа ах л. Fuck, би дөнгөж нэг өндгөө хаячихлаа те. Оо тэ. За. Бэм бэм бэм. Бэм бэм бэм. Түлээ амтаж одоо ингээд өндгүүдээ туршнаа. Ингээд зарим нь аймар ядаргаатай болдоггүй юм. Зарим ингээд төрдгүү аймар сонин Ийм нэг моб байна. Зарим төрдгүү байж би заримыг нь энэ ясааг ингээд одоо ингээд lucky block-тай юунаас байгаа за. Битгий санаа за. Энэ бол hero гэхдээ юу ч зардаггүй ядуу сайбарл. Энэ бол Herobrine. Yeah. Herobrine. Yeah. Herobrine яаж надад айгаад байгаа юм. Энэ Herobrine гарах аймар эвгүй мэдээж төрд. Гаха. Гаха. За, баяртай Herobrine. За, Herobrine руу явнаа. Одоо ингээд Herobrine байна. Яг одоо ингээд цагаан нүдэрээ гараа асуушаа буулгачихсан. Энэ бас нэг hero гэж хийж. Гэхдээ юу ч үгүй хоосон амьдралтай. Энэ бол gold унагадаг байгаа. Зарим төрдгөө байж би заримыг нь дараа харуулнаа за. Зээж байгаарай. Оо, зарим ямар газар төрдөг юм бэ? Энэнээс ер нь энэний хоёрхан mob л төрлөө. Fuck you. Нэг хүү чи яагаад уйлээ?. Тэр чи өвчтэй юм шиг хүн айлгаад ирлээ. За энэ бол Стивийн өндөг, Стив, yeah. Steve is Herobrine. За. Нэг айлгаа хийчих. Тудалдаад өө чагас Herobrine л юм да. Энэ бол мэдээж Стив, yeah, Стив. Random гэдэг өндөг байгаа. Тэгээд энээс нь би гарлаа. Энэ өөр нэг mod байсан юм аа байж. Granny-гийн mod, Granny-гийн map байгаа. Granny харах уу та нар? Adventure орохгүй шууд би creative ороод гарвал та. Энд чинь ганцхан mod байгаа. Granny chapter 2 2 гэдэл нэг бороо байгаа. За одоо энэ аймар одоо ингэ те тэнэг заяо. Granny яг Granny Grandpa хоёр зүгээр царайтай гэдээ боддог аймар тэнэг. Fuck. Adventure орохгүй. Гайвэ. Start. Grandpa зайл. Dark green оруулахгүй. Зөө зөө. Өө чи энийг нь кредит оруулж бол кредит оруулж болдоггүй юм байх та. Йоо, та нар харсан уу? Йоо, намайг үзсэн юм бэ? Йоо, энэ ямар болсон? Йоо, энэ аймар сүртэй эхэлж байгаа. Ингээ fucking юу энэ одоо ямар гэж новшийн газар байгаад байгаа юм You want to play hide and seek? Би харагдахгүй байгаа за. Намайг харахад хар юм уу? Им байж байгаарай. Утасны зэрэг зэрэг дууслаа. No! Аа мó эмгэн минь чинь харахгүй нөө. I see you. Чи зайлаа мөг чи минь. Грэни бүр ядаргаатай байгаад нэг нэг цохиод наад. Where are you? Чи зайлаа чи. Над хамаагүй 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 яа яа гэр чи хамаагүй гадаа чи хамаагүй муу муу чи минь чи ёо ёо. Ёо. Fucking dead. Fucking dead. Яагаад айч юу бэ? Энэ ядаргаатай аян аймар муухай балиар айлууд юм байна. Ёо, хамаагүй би ардаачлаа. Grandpa. Өвгөн. Насра. Гэл зооны намайг яад гэлээд яад яадгаа ичих. Тэгээ дүүргүүд. Grandpa мөглөн. Sigma sigma boy sigma boy sigma boy. Чи нана хүснэ хийж байгаа юм. Гэ гэс гэс өгч. Гэс өгч. Аа юм жоо. И шууд ус руугаа нүхчих. Мэ. Одоо кредит. Adventure оруулна. Нар дээр нөгөө нэг юу ч оруулахгүй байгаа. Дахиад яаж вэ? Ямар балиар юм бэ? Adventure онохгүй. Greedy easy. Яс ядаж survival. Одоо юм adventure. Survival гэж. Survival. Тэр нард харж. Тэр би хараацсан adventure гаръя. Adventure аймар ядаргаатай байхгүй. Ингээд юм юм нийлж болдгоо юм. Эндээс одоо би хүснээ яах юм бэ? Шал тийм цагаа өглөө. Би Граниг устгана. Зальцааш. Чам шиг мохогоор хүснээ. Иш орцгооё. За. Нэ нэ нэр өөрий нэр нэр рүү идлээ надад шүү дээ. Би кредит байгаа юм шүү дээ. Өө жаргалаа жаргалаа. Юураас нарай гүйж байна. Энэ хоёр ямар заваан юм бэ? Зүүн гартаа юм барьчих. Дуустдаг. За за. Би гартаа юм барьж болдог байсан шүү дээ. Яг бэлэр юм бэ. Юм барьж болдог байсныг ч уг нь би мэднэ л дээ. Даанч аймар муухай балиар. Энэ дээр ай хардаа харж тоос бариулах гэж аймар новшийн. Чамар үгснэ. Баян цагдаа цувралын 1-ээс 4-р Аа хоцтой биш. Юг ТV ДДШ Орос Европ агцаас үзээрэй. Өмнөх ангид бүх Бондыг эзэмшигч гэдэг утгаараа надад удаан хугацаагаар эрх нь Юу вэ? Чи Command block явж байгаа уу? Надад өөр арга байгаагүй. Миний компанийг авчихсан гэж бодож байна уу? Битгий горьд. Энэ Тэр. хугацаанд чи өөр хүний төлөвлөгөөг биелүүлж Хэдэн сая command block ууд юм би эвдлээ авна. Юу? За бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай..